танилцуулъя. Өнөөдөр засгийн газрын ээлжид хуралдаан боллоо. Монгол Улсын ерөнхий сайд өнгөрсөн 7 хоногтөө Дорногой, Өмнөгов аймагт ажиллаж, газрын тос боловсруулах үйлдвэрээ, төмөр зам, тээврийн үйлчилгээний цогцлбор зэрэг томоохон бүтээн байгуулалтын ажлын явцтай танилцсан. Монгол Улсын эдийн засагт жин дарах стратеги ач холбогдолтой бүтээн байгуулалтуудыг засгийн газар энэ 4 жилийн хугацаанд шийдвэрлэж, үр дүн төрхээр зорж ажиллаж байна. Тиймээс энэ чиглэлд холбогдох сайд болоод аймгийн засаг дарга нарт үүрэг даалгавар өглөө. Тавталгын нүүрсний ордын гадаргуугийн ерөнхий төлөвлөгөөг энэ ордод түшхэлсэн аж үйлдвэр дэд бүтэц хот байгуулалтын хөгжлийн төлөвлөгөөтэй уялдуулан гаргах юм байна. Мөн тавталгын зүүн баян чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалт, хөрөнгө оруулалт, санхүүжилтийн талаар танилцуулж, тусгай зориулалтын компани байгуулах, хувь эзэмшлийг тогтоох, шаардлагатай үлдэгдэл хөрөнгийг санхүүжүүлэх тухай хэлэлцэхээр боллоо. Өмнөд бүсийн уулуурхаан төслүүдийн эрчим хүчний хэрэгцээг хангах цахилгаан станц барих талаар холбогдох арга хэмжээ авах, өмнгийн говийн бүтээн байгуулалтанд гадаргын болон гүний улсыг байгаль экологийн тэнцвэрийг алдагдуулахгүйгээр зохистой ашиглах нөхцөл боломжийн талаарх эдийн засаг эргэцэн үнэлэлтэд танилцуулах хийгэр болж байна. Мөн Эрдэнэс тавталгын компани хөрөнгө оруулсан санхүүжүүлсэн төслүүдийн хөрөнгө оруулалт, санхүүжилт, зарцуулалтанд хяналт шалгалт хийх зэргийг холбогдох сайд агентлаг болон аймагуудын засаг дарга нарт даалгасан байна. Өнөөдөр мөн томоохон бүтээн байгуулалтын ажлын явцыг танилцуулжээ. Тухайлбал газрын төс боловсруулах үйлдвэрийн талбайн тэгшилгээний ажлыг ирэх сарын дундор дуусгахаар төлөвлөсөн юм байна. Хөхөр улс төрөгч ялгах байгууламжийг барьхаар Франц, Итали, Шведийн дэлхийд нефт химийн салбарт хэргүүлдэг компаниуд материалаа ирүүлжээ. Лицензтэй технологийн байгууламжуудыг 2022 оноос лицензгүйг ирэх оноос барьж эхэлх юм байна. За 549 айлын орон сууц үйлчилгээний төв, ажилчдын хооллох газар, сургууль, цэцэрлэг бүхий хотхныг 2019 оноос барьж эхэлсэн. Эдгээр бүтээн байгуулалтыг 2024 оны 100 бүрэн ашиглалтанд хүлээн авахар төлөвлөжээ. Харин тавталгын зүүн баян чиглэлийн 414.6 км төмөр замын бүтээн байгуулалтанд дотоодын 94 аж ахуй нэгжээ 6000 гаруй инженер оролцож байгаа юм байна. Доод бүтцийн газар шороо хоолой ажил дуусгах шатанда оржээ. Харин тавталгын гашуун сухаж чиглэлийн 240 км төмөр замын доод бүтцийн газар шорооны ажил хоолой ажил дуусгах шатанда орсон. Гүүр 37%, дээд бүтцийн ажил 32% байгаа юм байна. Одоогоор 73 км зам бариад байна. Дээрх төмөр зам ашиглалтанд орсноор жилдээ 30 сая тонн үрс тээвэрлэн, автомашинаар тээвэрлснээс 4 дахин бага зардал гарах тооцоо гарсан юм байна. Тээвэрчдийн хотхны хувьд тавталгын нүүрсний уурхаан аман дээр үүсдэг тээврийн хэрэгслийн урт дараалал, эмх замбраагүй байдал, жолооч нарын нийгмийн асуудлыг шийдвэрлэхээр Өмнөгов аймгийн цогцлсийн суманд 2018 оны 7-р сараас барьж эхэлсэн юм байна. 1000 автомашины зогсоолтой 500 хүнтэй нэг зэрэг үйлчлэх хүчин чадалтай иж бүрэн зогсоол прин ачаалт хүлээлгийн талбай шатгын түгээх 3 станцын ажил үндсэндээ дууссан юм байна. Эх хонд Монгол улс, Орос Албаны улс хооронд дипломат харилцаа тогтоосны 100 жилийн ой тохион, ойг тэмдэглэн өнгөрүүлэх ажлыг удирдан зохион байгуулах ажлын хэсгийг гадаад харилцааны сайдаар ахлуулан байгуулгаар болжээ.